энэ хариуцлагагүй байдал нүүрлсэн засгийн газрыг нэн дараа огцруулах шаардлагатай гэж үзэж байгаагаа бол хэдэн зүйлээр бол дуулгаж хэлж байгаа. Жижиг дунд үйлдвэрийн сангийн асуудлаар хариуцлаг тооцохгүй байгаа асуудал. Сүүлийн үед олон сая долларын авилга авсан сайдуудын тухай яригдж байгаа ямар ч хэмээ хариу байхгүй байгаа асуудал. Төрийн албаны бүх байгууллагуудад авилгатай холбоотой тэр байдлаар нотлогдсон олон их хэмжээний авилгын мөнгө илэрсэн байхад энэ хариуцлаг тооцохгүй хуулийн цорхоо ашиглаж хэргийг хэрэгсгүй болгож байгаа асуудал. Үндсэн хууль болон бусад хууль зөрчигдөж зарим 42 дугаар тойрог дээр жишээлбэл иргэдийн сонгохыг бүдүүлгээр зөрчсөн энэ үндсэн хуулийн цэцтэй хуульдсан энэ явуургүй үйл ажиллагаа. Эрх баригчдын энэ төрийн яамд алба тэр байдгаа төрийн ордонд аригтлалт нь хэтэрч үнэхээр төрд итгэл итгэлсэн итгэл буурсан энэ хариуцлагагүй үйлдэл. Бүх салбарууд дээр хариуцлагагүй үйлдэл нүүлж хүний аим эрсдэж байгаа тухай асуудал. Эцэсний хэлэхэд энэ ард түмний амьдрал үнэхээр туйлдж юмний үн огцом өсөж байгаа асуудал. Шатууны үн, махны хэмжлэнгэр стратегийн бүтээгдэхүүний үн өсөж байгаа асуудал нь бол үнэхээр энэ засгийн газар одоо бол байх шаардлагагүй огцруулах шаардлага үүссэн байна гэдгийг манай энэ өнөөдөр өсгөлрийн энэ цуглаанд оролцсон жагсаалд оролцсон хүмүүсүүд илэрхийлж засгийн газрыг огцруулах нь зүйтэй байна гэдэг энэ шаардлагыг их хурлын дараагаар дамжуулан их хурлд оруулж байгаа ийм шаардлагыг та бүхэнд гардуулж өгье. Тэгээ би энэ шаардлагыг өнөөдөр энэ их хурлын цуулган дээр их хурлын даргын өнөөдөр орлон гүйцэтгэж байгаа энэ хам олон дарга далбын ёсоор гардуулъя.